Цар тахал дэлхий дахинд тархсан эдгээр өдрүүдэд хүн болгон ямар нэг хэмжээгээр айдаст автаж байгааг тайлбарлах шаардлагагүй. За, тэгвэл хүн бүрт харилцан адилгүй мэдрэгдэх айдас, түгшүүр тодорхойгүй байдал нь ужгирвал стресс үүсдэг байна. Иймд энэхүү онцгой үед өөрт таарсан стрессээс ангижрах аргыг эрэлхийлэх нь цаашид гарах сөрөг нөлөөллөөс таныг болон таны гэр бүлийг хамгаална гэдгийг мэргэжлийнхэн хэлж байна. За, түүнчлэн хөл хорионы урт хугацаанд хүүхэд багачууд сэтгэлд гутралд орох, ямар нэг зүйлд автаж үйлдэл нь давтагдсанаар муу зуршилтай болох эрсдэл ч бий болох магадлалтай тул эцэг эхчүүд чиглүүлэх, дэмжих шаардлагатай гэлээ. Энэ нөхцөл байдалд та ганцаархнаа одоо ийм түгшүүртэй байгаад байгаа биш ээ. Дэлхийн нийтээрээ олон хүмүүс тэ түгшүүртэй, стресстэй байгаа. Гэхдээ стресстэйгээ удаан яваад байвал энэ нь эргээд аюулыг дагуулах учраас бие махбодод одоо сөрөг нөлөөтэй учраас аль болох стрессээ тайлах өөрийн гэсэн тийм арга барилыг эзэмшиж одоо арга барилтай болох нь маш чухал. Тэгэхээр яг энэ үед стрессээ тайлах аргууд байна л да. За, юуны түрүүнд танд яг ямар сэтгэл мэдрэмж төрөөд байгаа тэр тухайгаа ойр дотныхоо одоо гэр бүлийнхэндээ эсвэл найз нөхдөдөө ч юм уу те итгэж болох үс хүмүүстэй бас хуваалцаж, ярилцаж илэрхийлэх хэрэгтэй. За, дээрэс нь хүүхдүүдийнхаа ч гэсэн сэтгэл мэдрэмжийг сонсох боломжийг бас ингэж олгох хэрэгтэй. За, хоёр дахь бас чухал зүйл нь энэ үед өөртөө анхаарал тавих хэрэгтэй. За, эрүүл зөв хооллох хэрэгтэй, дасгал сургуулилт хийх хэрэгтэй. Тэгэхээр одоо хөл хорио гээд хүмүүс гэрээрээ ажиллаж байна, гэртээ байна те. Тэгэхээр магадгүй хүмүүсийн яг одоо өглөө босох цагийн хэмнэл ч юм уу хоолоо идэх энэ хэмнэлүүд магадгүй алдагдчихаж магадгүй. Тэгэхээр аль болох бусад үед ямар байсан те яг тэр байдлыг одоо гэртээ хэвшил болгох хэрэгтэй. Өглөө босдог цагтай, яг өдрөө хоолоо иддэг цаг нь яг тодорхой байдаг те орой унтах цаг нь ч гэсэн тодорхой байдаг гэхчлэн. За, тэгээд бас нэг чухал зүйл нь стресс тайлах нэг чухал зүйл нь бас дасгал хөдөлгөөн байгаа. Тэгэхээр мэдээж бид нар гадаа гудамжинд гараад дасгал хийх боломжгүй учраас те фитнес ч юм уу янз бүрийн заал руу явах боломжгүй энэ үед гэртээ бас тодорхой хэмжээнд видео хараад ч юм уу эсвэл хөгжим ая тавиад бүжиглэж болж гин, хамтдаа гэр бүлээрээ дасгал хийж болж гин гэх мэтчлэн одоо өөртөө анхаарал тавих хэрэгтэй. За, дараагийн нэг чухал зүйл нь бас өөрийнхөө дуртай зүйлээ хийх нь стресс тайлах нэг арга болдог. Та зураг зурах дуртай бол ямар нэгэн юм оёж шидэх дуртай бол ч гэдэг юм уу те дуртай хоббигоо хөгжүүлж одоо дуртай зүйлээ хийх нь одоо стресс тайлах бас аргуудын нэг байх боломжтой байгаа. Тэгэхээр маш олон аргууд байгаа. Тэгэхээр энэ олон аргуудыг одоо ном унших байна те. За, тэгээд магадгүй одоо ямар нэгэн шинэ зүйл сурах ч байж болж байна. Тэгэхээр анхаарлаа одоо өөр зүйлд төвлөрүүлж дуртай зүйлээ хийх нь стресс тайлах аргуудын нэг болж байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд болохоор яг хөл хорионы одоо гадаа гарч болохгүй, тоглож болохгүй яг энэ үед хүүхдүүд аль болох эцэг эхчүүд хүүхдүүдтэй ярилцах хэрэгтэй. Тэдний сэтгэл санааг асууж те ямар мэдрэмжтэй сэтгэл мэдрэмж байгаад байна. Магадгүй яг энэ коронавирустай холбоотой мэдээ мэдээллийг бодит эх сурвалжаас одоо авсан мэдээ мэдээллийг хүүхдүүдэд хүргэх боломжтой. А тэгснээр хүүхдүүд яг ингээд тодорхой байдалд одоо суралцаж те яг энэ байдалд ийм ийм арга хэмжээ авах юм байна. А тэгээд эцэг эхчүүд бас гараа угаах хэрэгтэй, маска зүүх хэрэгтэй гэдгийг өөрсдийнхөө яг амьдралаар байдлаараа бас ингээд үлгэр дуурайл болох нь маш чухал байгаа. Өөрөөр хэлбэл COVID-19-тэй холбоотой мэдээ мэдээллийг зөв эх сурвалжаас нь үнэн бодиттойгоор хүлээн авах, энгийн амьдралын цагийн хуваарьтай өөрчлөлт оруулахгүйг хичээж цагийг үр дүнтэй идэвхтэй өнгөрүүлэх, гэр бүлдээ чанартай цаг гаргаж ярилцах, цаг үеийн байдлыг өөрт болон гэр бүлдээ эерэг байдлаар ашиглах боломжтой байгаа юм а. За, эерэг байж маска зүүж эрүүл байхыг Дэнлүү Ньюс уриалж байна. За, танд хэрэгтэй цуврал мэдээллүүдийг хүргэсээр явах болно.